Ерөнхийдөө одоо энэ төрийн өндөр албаас ч байгаа хүмүүс цаг нар их багтаа байдаг баг. Таны хувьд ерөнхийдөө хаач? Ягаад миний ах ороод ирэв лээ? Миний ахын байж аавны яриа өгч энэ за. За. Аавтай юу хэлхэн за. Миний ах. А зөвөр үнсүүлэх гэсэн юм уу? За, за. Зөвөр ирхэлэх гэсэн юм уу те? За илээ. За нааш. За гэс ирхэлчихдээ. Яа. Хитэн настай. Ада тавар их юм. Аа, татдаг байгаа 10 сар тав. За. Ээж дээ очих юм нөхөн за. За. Манай ахын шиг биш үү? Нэг юм ан зөхөнтэй. Нөх ээж дээ очираа за. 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 За яах вэ? За. Сайн хүмүүлээ те.